газраас бурханд юундид хуран цуглаж хамт их хүчээр бүтээн босгосон Дархан хотын түүх бол та бидний өвөө эмээ, аав ээж, ах эгч нар иймээ хөдөлмөр зүтгэл нэвч шингэсэн амжилт бүтээлийн түүх билээ. Энэ түүхээрээ бид бахархаж, энэ түүхээсээ бид суралцаж, энэ түүхээ хамтдаа бичлцэж, энэ түүхээ хооч үедээ уламжлуулах гэж их орны зүрхэн тушаа алтан гурвалжингийн огтлолцод орших Дархан хотынхон хөгжил цэцэглэлтэнд үнтэй хувь нэмэр оруулсан 100 эрхмийг сонгож үнтэй үгийг байж үнэт сургаалаас нь суралцаж харихлын од биш хажууд иргэд алхаж яваа хамт ажиллаж аж төрж байгаа дарханчуудынхаа түүхийг үр хоочтой үлдээх зорилгоор Дархан хотын 100 эрхэм төслийг Дархан нутаг төрийн бус байгууллага эхлүүлсэн билээ. Төслийн 1-р шат Дархан хотын 100 эрхэм ном тохиомлоор эхэлсэн бол 2-р шат Дархан хотын 100 эрхэм дэлгэцийн бүтээлээр үргэлжилж 3-р шат Дархан хот баримтат кино бүтээх юм. Амжилтын эцээр бахархаж шин түүхээ бүтээцгээе. Дархан хотын 100 эрхэм. Дарханчуу та бүхнийхээ амгалан айлтгая. Дархан хотын 100 эрхэм нэвтрүүлгийн маань ээлж дугаар танд хүрэх гэж байна. 60-аад жилийн тэртээ томилолтоор илгээлт өвөрлөн ирсэн олон залуус Дархан хотын маань бүтээн босголцсон. Мөн дөнгөж шин мэрэгжлээ эзэмшээд шинэхэн диплом өөрлөсөн залуус сэтгэлийнхэн дуудлагаар Дарханд иржсэн юм а. Өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноор дарханчуудаа цусны анигар хэмээн алдарсан Өрхөнгай аймгийн хайрхан дулаан сумын харьяат тогоочийн анигар эмч маань өргөцсөн. Мөн нэвтрүүлгийн маань хоймор энэ төслийг санаачлагч Мөнх таш манаас ирсэн байна. Мөнх таш надтай хамт хөтлөх юм. Энэ нэвтрүүлгийг хийх санаачлагыг Мөнх таштай бас удаан ярилцсны Дархан хотынхаа 60 жилийн ойн өмнөхөн түүх болгон залуу үедээ үлдээе хэмээн бид сэтгэл санаа шуулуудан нэвтрүүлэгтээ орсон юм а. Танд энэ өдрийн минь төргийн урилгыг маань их хүлээж авч. Энэ өдрийн минь төргий. Баярлаа. Сайн явж ирөө та. Сайн явж ирлээ. Дөнгөж дөрөө мултлал нэвтрүүлгийн зочноор ярилцлага өгөхөө сууж байна. Зам хэр байна? Дархан нутагт маань одоо хаваржаа юмар. Жирэлнэлийн шал багтай байна шүү. Дархан руугаа за сайд дууссан шүү. Энэ хэвлэж яхан шал багтай. Дархан нутагт маань замчтэр зүгээр дархны замчтэр зүгээр байнга л үг хэлүүлж гарч байгаа шүү дээ. Дугуй мууг нь гайгүй юу? За дугуй зураа сацсан. Тийм. Хаваржаа хэр байна? Дарханд сайхан байна. Хаваржаа одоохондоо надад сайхан байна. Нодон ч ерөөсөө хаврын зас байхгүй. Зам болоогүй шүү дарханд зээс. Орой зам бус. Ер нь сүүлийн үед орой зам болж байна тийм. Дарханд зэстэн горд модны горд гоё зам болдог гоё застгсан чи. Нодон болоогүй. Анигар эмч Өрхөнгай аймгийн хайрхан сумын харьяат. Хайрхан дулаан. Хайрхан дулаан сумын харьяат. Та Өрхөнгай хүн ангаахын сургуулаа төгсөөд Дархан руу яг сэтгэлийнхэн дуудлагаар ирв. Тэр анх Дархан сургуулаа төгсөөд иржсэн дурсан жаа. Ийм ч юм аа. Тэгэхээр манай гэр бүлийн хүн Дархан. Тэгээд надаас 1 жилийн өмнө төгссөн. Тэгээд Дарханд хойрлогдоод ирчихгүй. Тэгээд би ч бол ангаахын дэдэд багшаар үлдэх тэр дуу сонирхолтой байсан баг. Тэгсэн чи манай багш тэр ардын эмч gooш гэж юм байсан. Чи орон сууц байгаа юу танад? Чи орон сууц байхгүй гэрт бараг зайсангийн амд байдаг шүү дээ. За тэгвэл орон сууцсан тэр холоос тэгээд мэслийн эмчигээд яралтай мэсэлд байнгын юм ажилтан энэ тэндээс чи юу гэхэд хэцүү дээ. Чи тэгвэл хөдөөний 2 жил болчиход түрээд ир. Одоохондоо чам яг багшаар авсан хэрэг бас олон тоо хэцүү байна гэдэг. Тэгээ хөдөө Дарханд чинь 2 жил болчиход эргэж гэсэн чинь тэгээд энэ хүн чинь нэг газар очиод гайгүйч ажиллаад ард түмнээс юм уу тусламж үзүүлж байгаа
хөлмөрчдөөс хүндгэл үзүүлээд танд баярлалаа гэдэг үг дуулаад ирэхсэн зэрэг ер нь их явсан болдог болчихсон. Тэгэл дархны хэрэг. Тэгээд дархны хэрэг одоо үндсэн иргэн болж хувирсан да. Дарханд би чинь 77 онд ирсэн. Тийм. Манай гэр бүлийн хүн 76 онд төгссөн. Тэгээд. Нэг мэрэгчлээ хоёр. Тийм хүүхэд юм чи. Миний түүх юм бол гэсэн нөө би чинь 10 дугаар ингээ 67 өөрөнгөө 67 хүүхдээс ганцаараа алтан медальтай төгссөн. Онцолсон. Тэгээд ангаахын дэд энэ ч хоёр эзэлцийн шалгалтын төр байхгүй болсон. 69 оноо цэрэг төвчдөг. Арай хаалга цаанаас татлаа хөтлөө цэргээс гарах юм байхгүй. 3 жил цэрэг аль байгаад. Тий. Тэгээд эргэж сургуульд сураад тэгээд төгсөөл дарханд ирсэн дээ. Дарханд ирэхэд сайн санагдсан. Дандаа залуучуудын хот юм гэж тийм ээ. Тэгэхээр одоо бидний болохоос нь далгаж байгаа улсууд байна. Одоо бол үндсэн дархны хүн гэх юм бол одоо бидний үеийн улсуудын төрсөн хөвгөлд үндсэн дархны хүн болох ба. Тэр үтэн дархны хушаатаас нэг айлуудаг дархны улс гэж нэрлэгдэг. Бусдын дандаа нөгөө өхрийн бөөр шиг өвсөд нэгдсэн хчээр 18 аймагаас тэвтгэл социалист орнуудын 6 орноос улсууд ирж дархан гэдэг юм чи бүтээн босолцсон шүү. Улсын хот, найрамдлын хот гэж. Улаанбаатараас 230 км-ийн зайд орших найрамдлын Дархан хот бол социализм, коммунизм байгуулж байгаа ах дуулус түмний интернационалч ив найрамдлыг урлан гагнаж байгаа чухам хүү дархны газар юм. Өөрөд төмөр замын бяцхан өртөө байсан тэр зилүүд газар зөвлөлт холбоот улс Болгар, Чехословак, Польш, Унгар улсын тусламжтайгаар манай хөгжлийн их хурдцыг илэрхийлсэн аж үйлдвэрийн нэгэн шин төв байгуулагдлаа. Гэр бүлийн хүнийг товчхон танилцуулах гэх. Манай гэр бүлийн хүн нэгсэн хангалах эрдэнэт хангасан. Тэгээд айлын ганц ихэнтэй зайлшгүй. Нэг өргөмлөгчтэй байсан. Тэгээд эднийх их сонь танилцахтаа нэг нөгөө юунд баруун хараад ажил хийсэн чинь нөгөө ажилтсаа шалангуйч ихтэй лут. Тэгсэн чинь баруун хараад жаахан айр гирэхгүй 40 литр айр. Тэгсэн чинь хэдэн ирчүүл булаалтал энэ төр гэсэн чинь нэг хоёр эмэгтэй гүчээр айргнаас сууй дайргнаас сууй л гэж. Ямар ч сайн тэгсэн чинь аав нэгдлийн адуу молдог. Бараг 150-д гүйс сад гэж. Хоёр нэг өдөр 25 нэг өдөр 25. Тэгээ би шайрг нөвчтэй хөдөөний ажилсаг гайгүй хүн байна да гэж бодоод. Энэ хөдөөний амьдал мэт. Тийм намрын ажиллаар. Намрын ажилд. Манайх ч бас нэгдлийн гүйлдэг, бас гүйлдэг. Тэгэхээр юмс ээж аваа миний сэтгэл нийцж байгаа. Ээж аваа сэтгэл нийцчил таараа. Тэгэл энэ хүнтэй танилцсан, тэгэл танилцсан да. Айртай нөхдөд хоёр айрган танилцсан байна шүү дээ. Манай аав ээж хоёртой бас гэр бүл их найзууд юм. Энэ хоёр маань. Тэр үс урлаг хөдлөг гэж айх тийм болдог. Жил болгон урлаг хөдлөг. Тэгэл эдний аавар ч ээж их чинь эмдэлээс юм дасаг болгон урлаг хөдлөг авчирч бэлдүүлдэг. Манай гэр бүлийн хүн чинь шүлэг уншдаг. Эдний ээжээр даалгавар шүлэг уншдаг. Нэрийг баг байхын одоо ч гэсэн дарханд ингээд ямар нэгэн би хаана өвдсөн ялангуяа хагалгаанд орох шаардлагатай болсон тийм хүн бол анигар эмчтэр л хагалгаа хийлгэн. Таны өмнөөс саграаж явгаа эмч байлаа тий. Та 50 гаруй мянган мис засал том жижиг. Жижиг одоо боглоо моглоо хагалах хэдээр чи бас хагалгаанд л орчлоо. Тийм. Тэр томоо хагалах юм бол тэр дархан ширэнгол жимс нөгөө орхон хонгор гурвчны илээд одоо хойч 80 гаруй иргэжсэн тэрний тал хувийн хагалгаа иргэсэн бас эвгүй байна. Тэгэхээр одоо оюутны гот мот гэдэг одоо 120 мянган хүнтэй л 100 өвлийн цогцол байх шиг байна. Тэгэхээр тийм жижиг. Нөгөө талаар бол бас
давтан хагалгааны нууд орно тэрсэн тэгэхээр нийт хагалгаанд тэр л орж байгаа. Тэрнээс нь томоохон хагалгаа нь бол 40-90% нийцэлж байгаа хөө. Та чинь эхлээд бол мэс заслын эмч хийгээгүй юм бэлээ. Тийм би чинь 81 онд эхлээд эмнэлэг хэрэглэсэн орлогоо поликлиник эрхлэгч байгаад 2 жил болоо. Дараа нь эмнэлэг хэрэглэсэн орлогч гэж бас 2 жил болоо. Тэгээд намар нь мэслийн эмч болно гэдгээр шийдээд. Тэгээд мэслийн эмч курс 6 сарын курс. Одоо ч маар 2 жилийн магистр энтер гэдэг замалтсан. Зөнд явдах юм байна. Бидний 6 сарын курс хийж ирэл мэсэл хийж. Тэгээд би 82 оноос шууд мэсэл хийжсэн. Танд яг одоо амьдрал дээр мэс заслын багшаар дагаж сурсан эмч нар гэвэл саграаж байгаа эмчнэр байна. Саграаж эмч нь юунд хавдар судлалын зөвлөх эмч байсан шүү дээ. Хотын хавдрын. Номноос ирсэн салах ном байна. Гартыг хөтлөө ном уншиж суудаг. Тэгэл тэр нь надад нэг удаа хагалгаал хийх юм болох юм бол саграаж эмч орохгүй. За өмнө чи орчин үздэл гэдэг. Тэгээд тийм хүний гадна даатахад юм сурахад үнэхээр нөлөөлж байгаа. Дараа нь ванч эмч гэж байсан. Ванч эмч эрдэнэтгийн эмч тэгээд мэслийн эмтайгаар идэг байсан. Одоо манай наркоз эмч гэж байгаа овод эмч Батмүг гэж юм байсан. Бас тэр лутган шавнаар тэд нэр одоо шав юм даа би аргагүй шав. Та 50,000 гаруй хагалгаа жижиг том мэс засал хийсэ. Эндээс чи танд ерөөсөө сэтгэлээс чин гардггүй маш хүн хагалгаа болно доо гэж үтэл их хөнгөн болох эсвэл за энэ гайгүй дээ гэд бодоод ороход нилээн бас хүнд байсан тийм хагалгаа сэтгэлээс чин гардггүй. Дараа нь ийм сайхан аль хүнд юм тохиолдох юм. Тэгэхээр тэр тохиолдсон зэрэг сурагч зорилгочийг үлгээр өөрөөнөө сурах үзгээл наадхыг эргүүлээд нөгөө өвчнөж оншин дагуу яадаг шүү байна гэл зарим нь номонд дор тодорхой юм гараад ирдэг зарим нь ерөөс юм байхгүй товчхон байж тийм хэцүү л дээ. Тэгээд манай нэг халдвартын солилс уран чимэг гэж солиж байсан. Тэрний аав нь Даркхан дээр ANIGAR гэдэг юмтэй чинь очиогоо хагалгаа илгээж 74 хүнтэй хүн гидсэн царайч мөрчтэй ном болчихсон. Тэгээд яасан чи гидсэн хэвлэлт дор том устаа уйланхай том байна гэж явуулсан байл. Бацсан бүрийн сангаач юм. Тэгэл ирсэн тэгэл яг заавал чи нэг юм дор хагалгаанд дор төсвөлийг гівч чадах юм байл. Тэгэл нөгөө чинь уйланхай гэдэг юм эсвэл давсхнаас үсдэг эсвэл нойр өвчрөхөөс үсдэг өөр газараас малаа уйланхай шимжинд байдаг. Тэгэд өөрөө заасан үсгэн хоор. Тэгэл одоо энэ хаанаас гаралтай уйланхай юмс нэг л 100 цэцсэн ус дүүрэн юм том юм байж. Тэгэл энэ гарсан хаанаас мэдэн тэндээс наваа хийсэн чинь гарсан мэддэггүй тэ давсхан аарсхан дэл байх шиг баг. Тэгэл үүдэн за ямарсан соруулаад дундруулчих гэж соруулсан чинь 8 литр гарч шингэ. Тэгсэн чинь нэг шалчижсэн юу хийн гарсан гүзэж шалчижсэн аарсхан дөрөв ингээд амарчдаг. Тэгэл үтсэн чинь давсах байдаг. Тэгэл бидний чи яахт. Нөгөөдхөд нь давсхын ажигэл давсханд юунаас уурс тавьжгөл тэрнээс хойш лав 3 жил тэр ANIGAR эмчигэрч надтай золго гэж хэлээрээ гэж цагаан сараа зайл. Хэрвээ тэр оюундээс гарсан байна гэж доотлон очиад тавьж байгаа таславч давсхын авлаач тэгээд дуусахгүй. Тэгээд эхо энтер гэж байсан нь эрдэнэ хараад л яаж яг таныг анх ирж явах үеийн Дарханы эмнэлгийн одоо тусламж үйлчилгээ одоо өнөөдрийнх тэр үл тэмээ юм шиг л даа. Манай Дархан зэрэгтүүл онцлогоор эрдэнэтхэн лаборатори хоёр л байла. Эрдэнэтхэн байсгал эвдэр чинь харахгүй чинь одоо зөвлөлт холбоод усыг юм буруу утгах
Оросын л та. Тэгээ жоохон чанар хангах муутай. Одоо бол Японыг Солонгосыг л лутлууцынх нь удах гэсэн шин. Тэгээ ганцхан эрентхэн таран тэгээ туслах шинжилгээ яах вэ? Цусны өндөгний цусны шинжилгээ шээс биохимийн шинжилгээ суцнаас сусан. За энэ гурван шинжилгээ. Тэгэл энэгээр л онцлол юм. Тэгэл чагна тогшин үзэн тэргээр л онцлдог гэсэн. Одоо бол техник өгсөн үед бол шин. Одоо тэр ихтгэл техник үзнэхээр чинь яхаг хүртэл одоо эмгцээчүүдээ яхаа, шудрын гүдсний яхаа, тэгээ зүрхний яхаа гэдэг чи яхаас нь төрүүлж бүр онцлоо шүү. Дээр нь дурангийн хагалгаа бол чөлөөч хэвлийн хөндөд олгыг дуран гарч байна. Эмгцээчүүдийн зарим болгоо дуран гарч байна. Хотод нь зүсний хагалгаа дуран гарч одоо тэр манай бүгд хийждэг хийжлээ шүү. Нэг удаа хонгорын сангаж хөхөөс нэг охин 11-2-т зүүзэл гэсэн гээл ярьдаг. Тэгэхээр манад 3 дахь гівтчих. Нэг өтгөнөө гарчих хаа. Жахан түн аргууд гуйр юм уу талхамлах хийдээд гарчих юм. Тэгээд хөрөд ирэхцэн зүрхсэн байт. Сүүд наав гэж гомдол ирээд. Гэхдээ та наа зүүчин гэж чинь цолоо тэгээд хүндлэгч юм яадаг тань. Наадхыг ороод аваад өгч болдгоо. Тэгэл орж авах юм бодлоо. Тэгэл яг нь бацсан бүрийг зумнаад юмчээсэн. Эрдний эмчсэл бүрхэмлээ. Тэрийг гараа гоож ирлээ. Тэгэл би ячаа наадхыг нэг зүү байгааг сайн тэмдэглээд авах гэж. Эрдэнтхэн тарж байгаа зүү байгаа газар нь балаа тэмдэглэх урдаас нэг харлаа. Балаа тэмдэглэлээ. Хажуутээс нуруунаас 3 газар зурж хахал тэр балны уулзуу тэмдэгсэн уулзуудаар зүү байх хэрэгтэй гэж тамглах гэдэг шин. Тэгэл урдаас нь яасан чинь зүүнэд харагдаж байна тэмдэглэл. Ардлаасаас нэг зүү чинь харагдаж өгөхгүй бүтэх юм. Гэхдээ чи над өмдөж яхан доош юм бол готхтой үхэ гэдэг. Тэг харсан чинь зүү чинь нөгөө өмддөг алгуулч. Гэхдээ чи алуу гэрэл сагаад хүн гэрэл харанхуй тарч гэрэл асаагаад. Гэрэл сагаад өмдний ирзэн дотор нь эдээ зэний зүү суцсан. Гэхдээ хадаа сууж юм. Гэхдээ чи ямар ч ихтэй хөөхтөр яхаар нь чи яана биеийн төмрийн хичээлээр багсан даргаад ирзэн суурчаар тэрийг хийж хагаад юугаа хадаа саавалгүй. Өмдөө өсчих. Тэгээд нэг гівтгэхээр өмддөг ирж битдэг тэр биеийн төмрийг. Тэгэл хэрвээ тэгээд тэн дээр ороод зүслэг хийсэн бол өмдөнд байгаа эрзүү юу гэдгийг чинь дорох уу? Байх юм бол онгоч арга гэрээтэнд яах вэ? Олцсонгүй яах вэ? Олоод авчлаа гэж удлаа хэлэх үү гэсэн. Тэгээд нөгөө хэд чинь заашгүй хадаа сайн автлаа гэсэн чинь өө баасаар нагч үү гэдэг. Гэхдээ наадсан баасаар нэг чинь өмдний эрзүү цэн байж ёстой алах хөхт юм ёо. Тэгээд тэн дээр одоо манай багш хэлдэг тийм 7 хэмжид нэг хотл гэдэг үг чинь. Альва юмдаа бүс сайн ихтэлж ижил үүсгэх хэрэгтэй юм л дээ. Одоо ер нь танаа шавнырээс ер нь нэртэй бас сайн явж байгаа ямар шавныр вэ? Тийм манай бацсан бүр гайгүй нөгөө хортой хүнд нөхцөлдгээр тэтгэв тогтлоо 56 лот. Энд тэнгис гээд нэг юм ч байгаа. Оо. Авган хүүхд юмч. Батулган гэж болгоноос үгүй юм. Сэдэнгээс шилжсэн нэг юм ч байна. За тэгээд залууч бол байна 2 3 залууч байна. Манай нөгөө Сэмигийн гიშгэ эмчийн хүү байна тулга гэж тийм байж байгаа. Ган ариун болор гэж залуу байна. Залууч л одоо сүүлийн залууч байна уу. Бидний үе чинь номыг уншдаг байсан. Ном харахтаа боо юм шиг санагдаад байгаа юм да. Альва нэг онцны тодорхойгүй янз бүрийн ингэхтэй зэрэг чинь одоо номоо барьж бол энэ айл өвтөнтэй төстэй аль нь илүү төстэй юм байна гэдгийг ном бол их шүү. Одоо ч яг нэг онцлогоор тодорхой болсон учраас тэрэн дээр найддаг шиг байна л да.
Одоо та юу хийж байна ер нь? Одоо би нагааш шинэ ухааны үндэсний их сургуулийн дархан салбар сургуульд багшилж мэслийн багшилж. Мэслийн хэмжээж байна тий. Манай ээжийн сургууль байна шүү дээ тий. Энд. За. Танай сургуулиар сони юу вэ? Хөө манай сургуулиас сони юу байх вэ? Би одоо нөгөө танай сургуулиар хүүхд байхдаа их очдөг байсан. Манай ээж ангаахын дунд одоо 30 гаруй жил багшилсан. Та хоёр тий сайн танил л да тий. Тэгээд сүүлд нэг ээжийг нэг гавьяатуулахад нөгөө микробиологийн ангийг нэг ээжийн нэрэмжт гэж нэг тогтчулж яхад нь тэгэхэд нэг очиж ярьсан. Тэгээ манай сургуульч сайхан гिचээд шинэ барьтай болсон. Надад яг чи нэг 2 дахь жижиг байсантай ихэнх сургуулийн фотоуд энэ эмнэлгийн фотоуд нэр хичээлдэг үлээ шүү дээ. Одоо оюутантай нэлээд их оюутантай болсон. 1200-аад л оюутан байгаа та. Жил бүр хэдэн. Тэгээд энэ чинь бас ийм шинжлэл гарсан л да. Ангаахын дээд 2 жил яхаа босоогоо өндөр 50 хүүхэд авдаг. Тэгээ 2 жил суралцаад ангаахын дээд шууд хот руу суралцдаг. Тийм анги нээсэн. Бас их үед ангаахын оюутнууд гээд ер нь бол ангаахын оюутанд би их хичээсэн. Манай ээжийн ангид гэхтэл нэг юм уу 2 эрэгтэй хүүхдээ дэгээс одоо ер нь хэр вэ? Эрэгтэйчүүдээр харьцангуй олширсан. Тийм үү. Тэгээд ялангуяа эрэгтэйчүүд олширдаг нэг хэлбэр нь муслимч болох гэн эмэгтэй хүн бол тэр болгон болдгоо. Болоод 2-3 жил болоод тэгээд харж ирдэг юм яадаг чинь. Тэгээд яхан айх маяг зүрхшээдэг юм уу тэгээд бол. Тэгэхээр одоо төгсч байгаа эрэгтэйчүүд их юм дандаа муслимч болж байна. Таны шавнэр байна л да тий. Намбатартай 3 дугаар нүмлэг 2 дугаар нүмлэг цэргийн госпитал гэмт цогийн тасаг гэмт чинь бүгд л эрэгтэйчтэй. За яг нь цөөхөн эмэгтэй байх нь байх. Ардчилсан хөдөлгөөн үүсчээд дараа нь 1990 онд Ардын их хурлын депутатаар Дархан хотоос сонгогдоод төрийн ордонд ирж шинэ үндсэн хуулийг бас батлалцаж явсан хүн л дээ. Яг энэ шинэ үндсэн хуулийг баталцаж байсан тэр үеийг дурсуул танд ямар дурсамж байна? За энэ шинэ үндсэн хууль батлагдсан 425 депутат зарим юм дор 30 гэдэг зарим юм дор би юм уу гэд хурдан дэрээгүй хүн байдгийг тавьгуургүй. Тэрний хувьд бол зүгээр эдийн засгийн хуулийн мэдлэгээр сонгогдсон гэж би өөргөн боддоггүй. Тэр үед ард түмний дунд нэр хүнд өндөр байсан гэдэг агуулгаар бол их хурлын депутат болсон гэж би боддог. Манайх чинь одоо 4-5 тойрогтой байлаа шүү дээ. Тэгсэн 5 тойрогт хамгийн олон нэг тойрогт 22 хүн олж байна. Надад 17 хүн өсөж байна. 5 тойргоос нэг хүн сонгогдож ирсэн юм уу те? Араштхан гэж сагтаас. Юунаас алгаагаа. Очротгоо. Шарын гол манай энд мөнх туранда. Балда очир. Балда очир тийм да. Батулга. Тэгэхээр чинь тийм 78 гэсэн. Тэгээ хамгийн сүүлд манай надтай өсөж 17 хүн байсан. Тэгээ хамгийн сүүлд яасан чинь тэр чинь арчлах бүх намуудаас юу сан тоодгоч нь уусуу шүнж юм болдог. Тэгээд яасан чинь болдгоо таярын санд л нэлээд өндөр гарлаа даа гэдэг. Нэгдүгээр болдоо. Нарчлахаас ус тэр намтлын бол арай л өөр уус амжилттай байсан да. Эмчнэрийн нэр хүнд гэж мундаг байж тээ тий. Тэгээ сүүлд нь тоолол манай авгаа хамаатны нэг залуу тэнд тоолцож ирсэн. Тэгсэн чинь өө чиний залуу 4 хуруу гараад ивчлээ. 1991 оны 11-р сарын 11-ний өдөр нэгдсэн бүгд наримдах Монгол Ард улсын Ард их хурлын 12 дахь удаагийн сонгуулийн 2 дугаар хуралдаан 76 хоног хуралдаж 1992 оны 1-р сарын 13-ны бэлэгтээс сайн өдөр морин цаг буюу 11 цаг 35 минутад баталжээ.
та 1990 онд Ардын их хурлын депутатаар аймаг Дархнаасаа сонгогдож шинэ үндсэн хуулийг батлуулсан ийм гавьяатай юм. Манай дарханчууд зарим залуучууд ялангуяа мэдэхгүй байж магадгүй 1990 онд одоо бидний өнөөдөр мөрдөгдөж байгаа шинэ үндсэн хуулийг батлуулсан эрхэм юм шүү. Яг энэ шинэ үндсэн хуулийг та баталцсны үнд сэн шинэ үндсэн хуулийн маань хамгийн үнд сэнд зүйл юу вэ? Шинэ үндсэн хууль батлах гэж ялтах юм бол нийгмийн эдийн засгийн шинэ байдал шилжиж байгаа тийм ээ. Социалист систем гэдэг яасан болоод нийгмийн эдийн засгийн шинэ ардл шин нийгэм гэдэг тийм ээ. Ардл нийгэм. Тэгэхээр бол энд бол үнэхээр хуучин үндсэн хууль бол энэгээр мөдөртөх явах боломжгүй болоо учраас шинэ үндсэн хууль гарах аргагүй шалтгаан болж байгаа юм. Тэгээд нэгэн таарсан үндсэн хууль хэвтэн зарч хүний эрхийг хүндэлдэг гэдэлсэн тийм хүмүүнлэг гэдэг тийм асуудал хүмүүнлэг арчсан шинэ нийгмийг байгуулна гэж. Тэгээд энэ дээр олон ургалж үзэл бодол гэдэг юм тэнд бас хэрэгжижсэн. Тэгэхээр 400 хэдэн хүнээс чинь маш олон үзэл бодол яриа шүү дээ. Тэгэхээр бол энэ үндсэн хуулиас нь тэгэл зарим их цаг зарим Чингисийн юугаар нэрлэнгээл их л олон хувилбараар нэрлэж байна шүү дээ. Эсвэл ер нь үндэс гэдэг бүх хуулийн үндэс нь учраас үндсэн хууль гэдэг нь зүг юм аа гэж. Тэгээд энэ чинь 14 хоног л хуралдана гэсэн үндсэн хууль болох хуралцсан 76 хоногсон шүү дээ. Тэгэхээр үнэхээр олон хүмүүсэд хэлцэн гэж олон хүмүүс чинь зарим юмдаар бол гацаа болчиход 2 хоногоор хойшлно гацаа болоод. Ер нь Дархнаас ирсэн 76 хоног жисэн энэ хотод та Тийм байна. Тийм 76 хоног. Залуучууд зөвхөн Улаанбаатарт 3 газар байрлаж байсан шүү. Тэгээ өглөө 8 цагаас 9 цагаас эхэлнэ. Орой заримдаа бол 10-11 хүртэл оруулна. Энэ шинэ үндсэн хуулиар ч одоо монголчууд бид чинь үг хэлэх эрх, бичнийг нийтлэх эрх чинь бас нэгдсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол хүний эрхийн тухай асуудал нэлээд чухлаар тавигдчихсэн. Хүний эрхийн асуудал тийм ээ. Тийм. Газар чорооны асуудал бол тавигдсан. Одоо тэр чинь эргэж хөгдөл шүү дээ. Тийм ээ. За тэгээ эрүүл мэндийн асуудал дээр бид 4-5 юм дээр үг хэлж байсан юм л дээ. Эмнэлгийн тусгай зөвлөлт үн төлбөргүй үзүүлнэ. Төлбөртэй үйлчлэгийг тусгайлан заана гэж байна. Тэгэхээр чинь хуучин бол төлбөртэй үйлчлэгийг гэж юм байгаагүй шүү дээ. Тусгайлан заана гэсэн юмараа тэндээс мөс юм. Ямар нэмийн төлбөртэй тусгайлан заана гэдэг чинь асуудал чи юм бэ гэдэг тэр. Тэгэхээр одоо шинэ ухаанд нэг хөгжөөд одоо аюул хагалгааны нөхцөл байдал хүн дээр эдгэгцэн зэрэгүүл зарим дээр бол аппарат сөөхөн тоног төхөөрөмжийн аппарат байх юм бол тэнд харуулахын тулд хэрвээ хүн заавал ч шаардлагатай энэ хүнийг харна шаардлагатай эмнэлгийн заалт байхгүй өөрөө сайн дураараа харуулах төлөвлөлт бол тодорхой үн төлбөртэй болгоё гэсэн асуудал гэж. Тэгээд үн төлбөртэй бүх эмнэлэг үйлчлэг үн төлбөргүй гэхдээ зарим үйлчлэгийг бол үн төлбөртэй болгоно гэсэн заалт орж ирсэн байна. Гэхдээ одоо ч гэсэн ер нь үн төлбөртэй тийм юмнууд байна уу хагалгаан дээр? Бага тий. Одоо хонд зүсний хагалгаа гэхэд дурангийн хагалгаа гэх юм бол 360 мянган. Тухайн хагалгаанд додж байгаа хүмүүсийн зөвхөн тэр дуран дахиж ашигладаг. Тэгэхээр тэр дурангийн үнд гэж явж байгаа шүү дээ. Нэгэд авчих зүгээр тий. Нэгэд ороход Дархан хотын 100 эрхэм гэдэг дээр бас нэлээд хэдэн хүн бурхан болсон байна гэдэг шиг. Одоо энэ 420 хэдэн депутатаас чинь 213 хүн бурхан болсон байна шүү дээ. Очир утгын жижигхэн цагаалгайтай хүн байсан. Намайг төвөр онд байсан. Тэр л хамгийн өндөр настай нь удаа. Хэн хурцгай бас өндөр настай байгаа. Манай харин энэ Дархан нутгийн төрийн бас байгууллагаас одоо ер нь дүрсжүүлээгээд одоо Ахмадуудаа ингээд эргээд эргүүлээ харсан бас нэлээ хэдэн хүн бурхан болсон байна шүү тий. Тэгээ ер нь бол одоо яаралтай энэ 60 жилийн өмнө бид дүрсжүүлээгээд ингээд зураг авалтандаа яваад нэлээ амжилттайсаа явж байна тэгээд. Тэр дундаа одоо таны яаж одоо их баярлж байна. Гоё ажиллах юм байгуулж байгаа юм.
Тэгээд дарханд энд тэндээс ирсэн бас хавьяат болсон энэ төр улсууд бол дархны үндсэн хүн гэдгийг бас авч үзэж байгаа хоолой тийм. Тэр хамаагүй. Тийгүй яг ер нь сүүлд биш эн чинь бол ер нь Дархаутыг бүтээлцсэн гэж ер нь анх байгуулагдахад нь одоо та бол ер нь байгуулагдсан хүн шүү дээ. Одоо таныг бол ер нь бид нар чинь Дархных л гэж бод. Нэг цэсний анин эмчгээд бүр нэртэй тэгээд тийм утгаараа л их олон санал асуулгаар энэ номонд орсон шүү дээ. Энэ улсууд чинь бүгдээрээ л тэгээд дандаа Гавьяат, Хөдөлмөрийн Баатар одоо Хөдөлмөрийн Гавьяаны Улаан түгийн одонд тэгэл тийм л улсууд их орсон л та тий. Уугал нутаг өөрөнгө суугал нутаг Дархан. Бид Дархны жиргэн мөн шүү дээ. Тий. Өөр хөдөө орнуудаас анигар эмчээ ирж манад ажиллаач гэсэн санал за нийслэлд одоо амгаахын дээд одоо би чинь өөрөнгөөс надад ирж ажиллаач гэсэн санал тавьж байсан. Төрсөн. Тэгээ авгаатай хамт хүрээд ирэхгүй манай хоёулын гэж ажилтдаг байна гэж. Тэгээд нэгтэй таслуулчихсан орон байртай 2 хүүхэд гарчлаа. Одоо сүүлд нь жоохон нэлээд сүлт болсон. Тэгээд за дасан гоёны ажил дээр энэ хамт олонны бас нэг хүнтэй жуулаа ажил жоохон туршлагасуулаад гэдэг юм байна. Шилэнгэд туссан та. Тэгээд дуудлагаар очиж та хагалгаа хийдгүү. Хийн шүү дээ. Би чинь шилэнг Эрдэнэт хүртэл очиж хийжсэн. Зүү хараад бол их олон удаа очижсэн. Тэгээд энэ хавьчин шилэнг зүггүй энэ шилэнг тэр нэг сайн юу гэхээр нөгөө үндсэн хууль батлсан депутатууд чинь сум болгонд нэг депутат. Гар үсэг өгөөл за энэ чамд даалгалаа шиг үл болчихдог. Тэгэл тэдний чиг тэгэхээр одоо Шилэнг аймгийн ер нь ихэнх сумд ялангуяа хүдрийн угунтын эндээс баруун хараа гэх тэгэл зүү хараа дээр нь баруун бүрэн цагаан толгой гэл эднэрс чинь ус үзэх хэдгээс гэр бүлээрээ хоёулаа нэг мэргэжлийн байхын жаргал зовлон юунтай байна хамтдаа л байдаг. Энийг зовлон ачааллыг мэддэг учраас бас тэгэл нь бол төшөөдлөгөр болно л доо. Нэс эмч гэж эмч ямар ажилтай юм ямар хүндлээ цаана хүнд хүн байх юм бол яах ёстой юм гэдгийг чинь одоо мэдж байгаа учраас бол ойлгоо шүү дээ. Тэг хүнд ингээд хүн түнтэй байлаа энэ төр гэдэг талаас нь бол. Тэг би энийхээ мэдгүй хоёрдугаарт нь тодорхой хэмжээний мэдгээр бас би энийг дэмждэг. Манай гэр бүлийн хүүхдийн төлөвлөгчсөн би нэг хүүтэйгээд ах юм хэрэг. Мэслийн талаас чи тэгвэл үзүүлэхгүй яахгүй гэдэг. Мэслийн өвчлөөд хүүхдүүд байдаг төгжрөө хийдэг тийм ээ эзний төгжрөө өгдөг. Гадаад хүүхдүүд олгоо ургаж болно тэр талаас нь бол бас би энэнд асуулна. Ийшсэн хүүхэд гэвч чад хаглаа идэгсэн жахан үндсэн тохиолдолд зөвлөгөө авдаг. Гэхдээ чинь сайн чагнаад зүр хөрхэн чагнаад сайн үздэг гэж. Тэгэхээр би энд бас тэр талаар мэрэгдэн тусламж зэмдэг үзүүлдэг. Сайн талтай л да. Маш ширүүхтэй хүндхэн хагалгаа хийгээ тэр хагалгаа хийсэн өвчтнөө хичнээн шүн хамгийн удаан сахиж хоног. За хагалгаа хийсэн даримтаа биш зан үүсэнд нэг үйлдэл сахиж хондог байсан. Үүргэлээд дэрэгдэн сууж болдог. Соёлох чивчээ жаахан байгаад би өрөөнд ороод нэг жаахан дугуй гэдэг асуудал. За хагалгааны дараа хүнд нөхцөл 3-5 хоногт мэдэгдэн л дээ. Одоо сүүлийн үеийн улсууд зүгээр би мэдлэг хэмжээнийг буруу төгж байгаа юм биш. Нийтлэг хэмжээнд нь хүн дээр тэр нарийн хандаж хүн дээр анхаарал халуун тавьж би ч өдөрт 3 удаа хүний ороод үзчихдэг байсан. Тэгээд өглөө бол сайн үзсгээд тэгэл өвчнөд энэ юундад нэг юм хичээл гараад явчихдаг улсууд байх юм шиг. Тэгэхээр тэр улсуудны эцсийн төлөв өвчсөн гэж ойлгох уу. Тэр юмчил хүнд өөр юм шиг ханддаггүй, хүнлэг ханддаггүй гэдэг талын л одоо үнэлгээ өгөх гэдэг шүү дээ. Тэгэхээр хүний хэдийч наваад хандаж өвгийн сонсч чинь хүн тэр зэтгэлээр их амархан лимлэг авдаг юм шүү дээ.
Та чи ер нь хэдэн онд гавьяат цоловлаа? 10 дархныг 50 жил яваар. 50 жилийн яваар тий. 50 жилийн яваарч манай дархнаас ичнийн гавьяат төрлөө. Аргачлаасан. Арах. Тийм Шарангуулгаар Эрдэнэт. Хангамжлагдсан. Цэгмдгой. Одоо наадтай гавьяатлах гэж дуусна байдаг. Наад л их л олон хүн цэцгэгч олон хүн алгадах шиг болсон шин. Эмчнэр чинь Атом дотор бас хэл хүндтгэл байсан байна. Тал гэдэг бод. Тэгээ энэ чинь яхад энэ хөдөлмөрчтэй сэмтүүжээс улсуудаас чинь эмнэлэгт наад анигарын тодорхойлт явуулж болдгоо гэсэн юмуд өргөдлөм иржсэн байна. Ямар хөдөлгөөн uuсан бэ? Тэгэхээр алтын улс онцны дэмжиг гэсэн санаатай байдаг юм шиг байна. Тэр бол бас энэ алтыныг сайхан үйлчилсэн нэр хүндлээс нь сэн гавь юм да. Тийм амьдрал бэлгэлжсэн асуудал тэгжсэн л да тий. Битээр ингээд нэг хид нэвтрүүлэг одоо гантигмаатай ирцэг хийлээ. Тэгээд салбарын улсуудтай л яриа хийж байна. Тэгээд одоо өөрсдийнх нь санаа бодол одоо салбартаа юу хэрэгтэй байгаа улсаас одоо ямар нэгэн одоо хийж дэмжлэг юмнууд хэрэгтэй гэдэг ингээд саналаа хэлээд байгаа юм. Тэгэхээр ерөн зүгээр эрүүл мэндийн салбарт бол би өөрөө бас нэг ээж маань одоо багш эмч байсан болохоор бас мэджил байгаа. Тэгээ бид нар ч бас энд нь одоо хүнд хэцүү үед нь бас төрийн тусламжийн машин одоо 2 ширхгийг бэлэглээл тэгээл нөгөө эмнэлэгт нь өөрөө засаж өгөөл тэгээл одоо юу л байдгийг одоо эрүүл мэндийн салбарт хэрэгтэй юм болгоныг л бид нэр ингээл ханд тусалцаагаар өгөөддөг. Сая та бас хэллээ. Улсын их хурлын гишүүд ингээл бас машин тэрэг өгч байна. Онцлогооны бас нэг жоох аппарат эднэр өгдөг гэд. Ер нь одоо төр засгаас ер нь одоо яаж хандвал одоо их дээр төр засгаас одоо анхаарах юм ер нь байна уу? Ингээд яваад ах юм уу? Юу гэж боддог вэ та? Улсын онцлогоо эмнэлгээний төвч болон дарханд байгуулна гэж байна. Тэгээд манайхны бас төлөвлөгөө судьям замаас цагаа одоо тэгээд Шарангуулын одоо тэр ерөнхий эмч орлох эрүүл мэндийн газар хөрөлж байгаа тэгээд Эрдэнэт тавьсан байхгүй. Тэрнээс манайд явах шээ. Тэгээд хоёрдугаарт мөсийн онцлогоо эмнэлгээний төвхөд нөгөө л онцлогооны аппарат техникээр хангах хэрэгтэй. ГОК гэдэг нэг том сайд үнэ шүү дээ. Тэр чинь бүх онцлогоо эмнэлгээ юу шаардлагатай гэдгийг хангаад өгсөн. Манай тэр бүсийн онцлогоо эмнэлгээний төвд хангалттай байх хэрэгтэй. Манайд байна. Танад юу байгаа юм бэ? Одоо бол ерэн зүгээр манай томоохон шиг хүн ам төвлөрсөн энэ төв болгонд л ер нь онцлогоо үйлчилгээний том төвүүдийг л бий болгох хэрэгтэй. Ялангуяа одоо би дарханд байдаг гэж утсан байхгүй юм биш үү? Юу шүү дээ. Тэрийг хэлсэн тийм. Энэ 24 дугаар байшингийн урталт. Тэр шууд оролцдог 5 6 давхар шүү. Тэр чинь онцлогоо эмчилгээний бүсийн юу болох юм гэдэг бол. Оо за. Тэр нь хийцээ бүсийн мөнгө нь хөрөхгүй 2 жил хагас. Даагуур ард түмэн чилээ гэсэн ялгаагүй хүн шүү дээ. Тийш. Ялгаагүй л өвдөж байгаа шүү дээ. Тэгэхээр хинтэн ч гэсэн адилхан л хандах хэрэгтэй. Одоо тий юу зарим нэгэн гадаад эмчүүлэх боломжгүй манай дотооддоо одоохондоо эмчлэх үеийнхэнд боломжгүй байгаа хүүхдийн төрөөсөн байсгал ханд үнэ. Ханд одоо ялангуяа ядарсан мөнгө төгрөг олох боломжгүй учраас ханд энэ даас өгөл. Та нөгөө саажилтаа ялгаатай тэгээд айгүй өрөвдмөр болсон эмчилгээ аваад хүн болчхоор тийм хүүхдүүдийг бол аюу сайн мэдэх байх. Одоо надад сүүлийн үед энэ саажилтаа хүүхдүүдийн талаар нэлээд бол манай одоо хүүхд ингээд 3 4 настай би ч өөрөө бага хүүхдтэй болохоор бас тусалчих юмсан ингээл одоо зарим нэгэнд нь нэг 5 10 цаас өгөөл тусалдаг л да. Тэгээд тэднийг одоо бид нар чи ингээл нэг 20 30 сая төгрөг ингээд зохицуулах юм бол бас тэр нь гайгүй болчихно гэл ингээл эцэг их ийм
итгэл өөрлөөр ингээ явах гээд. Одоо чадлагүй улсуудын одоо бас энд амьдрах эрүүл мэндийн асуудал хүнд байдалд орчод байгаа байхгүй. Энэ дээр яг манайхан хэлж шин чинь дөрвөн бүс чидгэлдээ багаас сумаас аймагаас улсад тийм. Тэгэхээр энэ дээр зарим улсуудын юу ч байдаг. Хандлага би зарим нэг зүгээр дотоод юм ойлгож байж магадгүй. Хэлэхэд цаанаас улсууд нэгсэн өө манай Монгол натгаж гадаад авч. Гадаад натгаж сайн. Гэдэг бас тиймэрхүү улсгал урамсгал их баг шүү. Нөгөө талаар бол манай эмчнэрийн зарим жах эргэлздэг талын хүндрэлээс найдаг. Тийм хүндрэл гарч ирлээ. Тэгэхээр тэгж явсан дээр болоо гэж. Та нар юу гэж бодож байна гэхээр нөгөө зөвхөнтнээс сууж бол за манай чи солонгос яваад манай Япон яваад ирсэн тэрнээс асууя гэдэг юм. Нөгөө бол тэнд сайн штэ. Гэтэ гадаад ирсэн хийлгээд ирсэн улсууд аль хүндрэлтэй улсуудыг тэрхүү хүндрэлтэй улсууд ирж л байна. Тэгээд хүндэрчээр манайд Улаанбаатарт 3 дугаар нөхөнд мэдээлэл өмслийн үед хят дэлгэд ирсэн хүндрэл саргарна. Тэгэхэд манайхан хичээл тэр хүн одоо 3 жил зүгээр явж штэ. Одоо бид нар чинь тусламж үйлчилгээ авах гэж манай Монголоос маш их одоо байлигт гадагшаага явуулдаг гэж сонсч ирсэн. Одоо гэхэд манай дээр чи элэг шилжүүлэн суулгах мэс заслыг одоо баг 2 жил болж байна хийгээ те. Маш их олон одоо хийгээ болчлоо шүү дээ. Нутагшчлаа гэж ойлгож байна тийм үү. Тэгэхээр одоо ер нь бол бас манай биений яг танд гол юм асуугаад байгаа юм нь ер нь бол эрүүл мэндийн салбарлын төр зэцгээс нэлээд сайн хандаад ер нь техник одоо тэр бүхэл технологийн асуудлыг шийдээд өгчвөл манай Монгол эмчнэр бол энийг хийгээд явах бүрэн чадaltaй. Тэгээд түрүүн та хэллээ нөгөө дотоодод муу гадагшаал гэдэг. Өнөөдөр дарга сайднаар одоо бас чадaltaй бизнесүүд ингээл гадагшаа яваад ахлаар нэрэл одоо жишээлбэл эрүүл мэндийн яамны сайд нь өөрөө гадагшаа явж эмчлүүлээл тэгэхээр л одоо тэд нар ч өөрсдөө Монгол улсынхаа эрүүл мэндийн салбарт итгэхгүй байгаа нэг том сурталчилгаа юм биш үү. Одоо би бол зөвхөн хөлний асуудлыг ярьж. Энэ бол нэгдүгээрт нь би зүгээр уучлаарай. Тансгалж байгаа байдал юм. Хоёрдугаарт нь нэр хүндэртэй байх сайхан юм гэж. Хөрөнгө албанчид нэр хүндтэй байх сайхан. Улсаас мөнгөнд гаргаад өгч байна. Гадаадын үзээ тансгалаад явж байна. Тэр нэг ийм хоёр талын асуудал. Тэрнээс бол эндиймтэж болохгүй. Нэг номерын асуудал эрүүл мэндийн салбар. Тэгэхээр л эрүүл мэнд рүүгээ бид нар одоо хамгийн сүүлийн үеийн одоо 100 сая долларын жишээлбэл Монгол улс эрүүл мэндийн салбарт нэг удаа хөрөнгө оруулалт хийе л да. Тэгэх юм бол жилдээ бараг одоо энэ дарга сайднэр өвчтөө хүн болгон гадагшаа 100 битгий сая долларын эмчилгээ эрүүл мэндэд гараа явж байгаа шүү дээ. Бас болохгүй л гэж бодоод байгаа юм байна. Одоо манай нэрийн хэлээр явах манай нэг эмч элэгний авдартай гэдэг. Хүүхд 2 хүүхд нь Японд байдаг. Тэгээ манай энэ хавдар судлалын төвд элэгний тэжээ хавдар тэжээж байгаа судалсан бүгэлсэн байна. Тэгээ Японд хүүхдүүдээр очиод энэ та хаа бүглүүлсэн гэж асууж. Монгол тавдар энэ сайн бүглэл надад тавдар дахихгүй гэж хэлсэн гэж. Хөрөнгө оруулалтыг шийдээд өгчих юм бол манай алтан гартай эмчнэр бол одоо энд бол цаашаа энэ Монголынхаа эрүүл мэндийн одоо манад бол ямар ч одоо эргэлзээ байхгүй аваад явах боломж нь байгаа л гэж хараад байгаа тийм. Гайхан сургалтанд байх чинь эмч нийгэмд итгэх, эмчтэй итгэх, эмч өвчтөнд итгэх, эмч совилгочтой итгэх. Дөрвөн итгэмжлэлийн ёс зүйн гэдэг. Одоо тэр ёс зүй тийм хүн бол заадгүй юм шиг гэдэг. Одоо Дархан чинь дөрвөн талд Улаанбаатар сангийн хархан Чингэлтэйгээ дөрөв хархан гэдэг тийм. Манай Дархан чинь ширээн рүү хойд нь ноён хонгор эвдэл нь Дархантэд уралдаан сайдан гэж дөрвөн өдөнд очиж. Тэгэхээр үнэхээр энэ газрыг сонгож анххэд байгуулах цаана бурхантай хөндий гэж байгуулсан. Тэгэхээр үнэхээр бурхан шиг ивэлтэй сайхан газар юм тийм. Тэгээд үнэхээр одоо хөгжиж байна, сайхан болж байна. Тэгээд залуу боловсон хүчин бэлтгэх сургуулиуд олнод боллоо тийм ээ. Одоо Дархан юу гэхээр ганцхан үйлдвэрийн жахан сэргийч юм бол Дархан болуулаад авчиж байгаа шүү дээ. Тэгэхээр Дарханы одоо тэгээд надын үед ингээ надаас бас нэг хэдэн усууд ингээд бүгд одоо нэг нийтлэг сайхан би эвсэг би энэ дандаа энэ үсгэд бэлгэж сайн уу гэж явдаг. Тэр нь гоё.
Тэгээ эвсэг хамт олно. Би түрүүнийг ярианд хэлсэн шүү дээ. Бүрний өхрийн бүр гэж нийлүүлэхээр их няхта сайн байдгийг үзлгээ сайтай гэдэг. Тэр үчиг өхрийн бүр нийлсэн шиг юм сайхан улсууд нийлсэн. Тэргээр одоо нас ахад даалгаварлаа одоо ийм сайхан эвсэг хамт олон дотор байж яснаа бахархал. Одоо сүүлийн чинь эмчээ гэж хүмүүсүүд баярлалаа. Эмчээ би сайн үг. Одоо сургууль эхлэхсэн зэрэг танихгүй зарим үзэг зарим зүс ой багшаа сайн уу гэдэг. Тэгэхээр залуучууд сүүлийн үед бол одоо энэ үед ингээд тусан эмнэлгийн тусан төвчээс ууссан гадуу сургалтанд 10 жил сургалт. Багшаа гэдэг юу ч бас их сайн. Багшаа гэдэг нийлүүлэгч нь бас их сайхан юм байдаг шүү дээ. Урмогт. Тиймхүү тэгээд тэр болгоноор үүтүүжээс шавнараас хамт ажиллах стаасан дандаа сэтгэлийн дэм авчид нэмсгэл авчидагтаа баярлж явдаг. Тэрнээс хаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч ирж нэвтрүүлэгт маань оролцож сайхан дурсамж дурсгалаа хөөрөнсөнд маш их баярлалаа. Дархан хотын эд бүтээн байгуулалт эд цэцэглэлтийн үед та дархны урдаа барьдаг гайхамшигтай эмч нарын нэг байлаа. Энэ ч утгаараа дархны бүтээн байгуулалтанд дарханчуудын эрүүл энхийн манаа болж баттай зогсож дарханчуудыг бас эсэн энх элэг бүтэн амьдрахад хамгийн гол үргийг гүйцэтгсэн ийм эмч гавьяатай юм аа. Энэ ч утгаараа дархны маань 100 эрхмийн нэгээр тодорч өнөөдөр нэвтрүүлгийн маань хойморт заларчээ. Баярлалаа танд. Урт насалж удаан жаргаарай. Олон сайхан эмч шавнар төрүүлээрэй. За баярлалаа. За та нарыг ажилд амжилт хүсье.